Нийслэлийн газар зохион байгуулалтын хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөг иргэн суурьшаг хотын захын дүрүүдэд олгож байгаа. Нийслэлийн иргэний төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хурлаа нэр хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө гаргахад тухайн иргэний суурьшаг гэж байгаа газарт нь зам талбай, дулаан цахилгаан, ус хангамж, сургууль цэцэрлэг гэдэг бүхэл шаардлагатай зүйлсийг тусгаж өгөхөөр болсон билээ. Тиймээс 2012 онд газрын төлөвлөгөөнд орсон байршилж дэд үтцийг шийдвэрсний дараа олохоор болсон. Харин өнөөдрийн байдлаар Баханга, Налайх, Баянзүрх дүүргүүдэд газар өмчлөх хүсэлтийг хүлээн авч дуусах юм аа. Харин Сонгон Архан, Баянзүрх дүүргийн дэлгэрэнгүй амд хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө батлагдах шатанда явж байгаа. Төлөвлөгөө батлагдсны дараа иргэдийн өргөдлийг хүлээн авч эхлэх юм аа. Одоо нийслэл дүүргийн газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөөнд тусгагдаад иргэн өргөдлөө яг аль бос өгөөд одоо боломжтой тэр хязгаартаа багтаад өгсөн тохиолдолд бол газар шинээр эзэмшихэд хуулийн заасаар нэг сарын дотор тэр асуудлыг дүүргийн засаг дарга нар шийдэх ёстой. Гэрүүлэн хэрэгцээний зориултын газар учраас дүүргийн засаг дарга гэд ирж шít. А газар өмчлөх тухай өргөдлийг бол 90 хоногийн дотор шийддэг юм хуулийн заалт би. Гэхдээ өмчлөх тухай хүсэлтийг бол тэр бүр 90 хоног болохыг хүлээдэггүй л дээ. Судалгаагаа дүүрг нийслэлийнхаа хэмжээнд судалгаагаа хийгээд боломжтой гэж үзэх юм сарын дотор багтаагаад иргэнд газар өмчлөх тухай шийдрийг гардуулж өгч. Иргэд газар эзэмших өргөдлөө өгснөөр газар та болсон гэж ойлгодог. Тодорхойлбол тухайн бүсэд иргэд эзэмшүүлэх тодорхой зай талбайг зааж өгсөн мэтгэ. Тухайн газар төгчнээ иргэнд эзэмшүүлэх болцоотойг дүүргийн газрын албан шалгаж тогтоосны дараа эзэн өргөдлийн тодорхой хэмжээнд нь холбогддог байна. Харин үлдсэн өргөдлийг буцаах юм уу дараа жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд оруулдаг байна. Тиймээс иргэд газраа эзэмшихийн тулд өргөдөл гомдлоо цаг тухайд нь өгөх хэрэгтэйг холбогдлоохон зөвлөж байна. Тэр иргэд маань тэгж ойлгодог л тоо одоо хаач хамаагүй одоо өссөн газар дээр өргөдөл өгнө өргөдөл өгсний дараа захирамж агаад би газартаа болгоно гэж ойлгодог. Тэгэхээр дээр дурдсанчлан газрыг одоо иргэдийн өргөдлийг хүлээж авахаас авахуулаад иргэнд захирамж гараад одоо гар дээр нь газрын эзэмшэрхийн гэрчилгээ гар дээр нь очих хүртэл энэ үйл ажиллагаа маань зөвхөн нийслэл дүүргийн газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөнд захирагдаж төлөвлөгөө тусгагдсан газар дээр явагдах ёстой. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлэх гэж байна гэхээр иргэн хүсэлт гаргахдаа